Бүх зүйл Бурханаас эхлэлтэй. Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хот дахь Энэрл Христийн Монгол чуулган зорилгоор удирдуулсан амьдрал номыг албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. За бид нар ингээд зорилгоор удирдуулсан амьдрал гэдэг ном үзэж байгаа. Тэгээд зорилгоор удирдуулсан амьдрал номын 11-р бүлгийг үзэж байна. За тэгээд бид нар ер нь одоо яг юун тухай үзэж байгаа вэ гэвэл ер нь энэ ном бол өөрөө одоо зорилгоор удирдуулсан амьдрал гэж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ номноос бид нар хүний амьдралын утга учир, хүний амьдралын зорилго гэж ер нь юу юм бэ гэдгийг бид нар суралцж байна гэсэн үг. Тэгээ өөрөөр хэлбэл одоо бид нар бүгдээрээ одоо энэ ертөнцид амьдраад явахдаа бидний дотор үргэлж нэг тийм эргэлзээ тэнэгэлзэл байдаг. Би одоо ер нь яг зөв юм хийж амьдарч байна уу, буруу юм хийж амьдарч байна уу? Би яг одоо яг хийх ёстой зүйлээ хийж байна уу, хийхгүй байна уу, тийм ээ? Ер нь одоо яг одоо миний амьдралын утга учир одоо яг юу юм бэ гэдэг асуулт бидний дотор үргэлж байдаг. За тэгээ өөрөөр хэлбэл энэ номоор дамжуулж бид нар одоо эдгээр асуултнуудын хариултыг суралцж байгаа гэсэн үг. Тэгээ өөрөөр хэлбэл энэ номон дээрээс бид нар Бурхны нүдээр харвал хүний амьдрал гэж яг юу юм бэ? Тийм ээ? Одоо Бурхны нүдээр Бурхны үүднээс харвал хүн бол ер нь яг юу хийж амьдрах ёстой юм? Тийм ээ? Бид нар одоо яг Бурхны үүднээс хараад одоо Бурхан намайг таныг хараад за энэ ганц зөрөг энэ балжин юм яг л ийм зүйлүүдийг л хийж амьдраасаа гэж яг юу хүсдэг юм, тийм ээ? За одоо балжин юм ч юм уу би ч юм уу өөрөө мэдчихэж штэ. За одоо ер нь бол би бол ер нь амьдралдаа ийм юм хиймээр байна, тэгмээр байна гэдэг хүний өөрийн хүсэл бидний дотор угаасаа байдаг. Тэгээ бид нар одоо өөрийнхөө хүслийг дагаад, өөрийнхөө төлөвлөгөөг дагаад, өөрийнхөө мөрөөдлийг дагаад энэ ертөнцид 40 жил амьдарсан. Ингээд амьдраад явсан ч гэсэн бид нар өнөөдөр зогсоод эргээд харахад одоо өнөөдөр ч гэсэн бидний одоо балжин нэмч бай, би ч бай ерөөсөө ингээ хараад битггүй би одоо яг зөв юм хийж амьдарч байгаа мó гүм үү? Би одоо яг энэ миний өөрийн хүсэл ер нь яг зөв юм уу, буруу юм уу гэдэг дээрээ бид нар хизээч итгэлтэй байж чаддаггүй. Тийм учраас өөрөөр хэлбэл бид нар одоо өөрөөсөө энэ асуултын хариултыг хаахаа болоод Бурханаас хайж эхэлсэн гэсэн үг. Өөрөөр хэлбэл бид нар Бурханы үүднээс Бурхан яг намайг өнөөдөр тийм ээ намайг балжин нэмийг та бидний энэ хүн нэг бүрийг яг чухам юу хийж амьдраасаа гэж хүсэж байгаа юм. Одоо тэр Бурханы хүслээр бол та би одоо яг юу үлдэж амьдрах ёстой юм бэ гэдгийг л суралцж байна гэсэн үг. Тэгээд одоо бид нар одоо хүний амьдралын нэгдүгээр зорилго буюу одоо өөрөөр хэлбэл хүний өөрийн амьдралдаа хамгийн түрүүнд нэгдүгээрт хийх одоо хийж үйлдэж амьдрах ёстой нэгдүгээр зүйлийг бид нар суралцж байгаа. Тэр нь юу вэ гэвэл Бурхантай байнгын харилцаатай байж амьдрахыг хэлж байгаа маа. Тийм ээ? Тэгээ бид нар өөрөөр хэлбэл одоо энэ номноос энэ бүлгүүдээс юу гэж сурж байна гэвэл Бурхан надтай 24 цаг хамт байдаг. Тийм ээ? Таныг унтж байхдаж, таныг сэрүүн байхдаж, таныг ажиллаа хийж байхдаж, таныг хоолоо идэж байхдаж, таныг амьдралын чинь бүх мөчүүдэд Бурхан таныг харж байдаг. Тийм ээ? Тэгээ одоо бид нар энэ уртлын хичээлүүдээс авахлаад бид нар дандаа нэг жишээ авч байгаа тийм ээ. За одоо ингээд таны одоо ингээд нэг 6-7 настай хүүхэд байна. Тийм ээ? Одоо ингээд нэгдүгээр ангид орчихсон одоо ийм хүүхэд байна. За тэр хүүхэд чинь одоо өөрийнхөө амьдралаар л амьдарч байгаа. Уг нь ингээд хөндлөнгөөс харвал тийм ээ? Таны хүүхэд ерөөсөө яг л одоо сургуультай яваал найз нөхдөдөө харилцаал одоо ингээл ерөөсөө яг л өөрийнхөө амьдралаар л амьдраад яваад байгаа. Гэхдээ таны хүүхдийн амьдралын одоо хэсэг бүр
Та одоо ингээ өөрийнхөө хүүхдийг хараад за манай хүүхд хичээлээ яаж хийж гин? Эсвэл одоо өөрийнхөө өрөөндөө хэрхэн амьдарч гин? Хувц сундраа хэр арчилж гин? Хоолоо идчихэд аяг тавгаа угааж гин үү? Тийм ээ? Бусд хүүхдүүдтэй яаж харилцаж гин гэдгийг ингээ та бүгдийг нь харж байгаа шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл таны хүүхд та хөндлөнгөөс харахад хүүхд чинь яг л ингээл өөрийнхөө амьдралаар амьдрал яваад байгаа. Яг л өөрийнхөө хийдэг зүйлсээ хийгээл байгаа. Гэхдээ хүүхдийн чинь тэр өөрийнхөө хувийн амьдралд хийж байгаа бүхэн таны хүүхдтэйгээ харилцах харилцаатай дандаа шууд нөлөө үзүүлж байдаг. Тийм ээ? Тэгээ өөрөөр хэлбэл та одоо ингээл хүүхдээ хараад ингээл хүүхд чинь одоо гэрийн даалгавраа цаг хугацаанд нь хийхгүй хичээлдээ хоцроод байвал та хараад одоо ингээд бодно шүү дээ. Миний хүү одоо яагаад ингээд ийм хариуцлагагүй байна вэ? Тийм ээ? Аваад өгсөн хувцсыг чи маргааш нь ураад хайчихвал миний хүү одоо яасан ингээд юмдаа гамгүй юм бэ? Тийм ээ? Хүүхд чинь эсвэл одоо өөр үеийнхээ найзад тусалдаг, тэр хүүхдтэй илдэг, сайхан харилцаж байвал та хүүхдээ хараад инээмсэглэн миний хүү овоо шүү дээ. Тийм ээ? Хүүхдүүдтэй их сайхан зөв харилцаж гин, хүнийг хүндэлж гин, та түүнд нь баярлна. Тийм ээ? Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар юу гэж ярьж байна, тийм ээ? Хүүхдийн чинь хувийн амьдралд өөрөөхөө амьдраад явж байгаа амьдрал нь үргэлж таны хүүхдтэйгээ харах хараа, таны хүүхдтэйгээ харилцах харилцаатай үргэлж хамааралтай байдаг. Тэгэхээр яг түүн шиг таны та өнөөдөр гараад өөрийнхөө амьдралаар амьдрал явж байгаа. Та ажиллаа хийгээд хоол ундаа хийж идээд л тийм ээ. Одоо ингээл хүн амьтантай уулзаал, яриад, харилцаад явж л байгаа. Тэгвэл яг одоо тэр нөгөө нэг та өөрийнхөө 5-6 настай хүүхдийн амьдралыг байнга харж байгаа шиг Бурхан таны амьдралыг байнга харж байгаа. Тийм ээ. Өөрөөр хэлбэл Бурхан тантай надтай 24 цаг хамт байдаг. Тэгээ миний амьдралдаа хийж байгаа бүхэн Бурханы нүдний өмнө ил. Тийм ээ. Тэгээ миний өдөр тутмын амьдралыг Бурхан хараад зарим үед инээмсэглэн, зарим үед толгой дохино, зарим үед одоо ингээд яана миний хөө битэлдэ бити ингэрээ ингэж болохгүй шүү гэж биднэрт хэлнэ. Тийм ээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл та бид нар ингээд 5-6 настай хүүхдтэйгээ үргэлж хамт амьдраад таны хүүхдийн амьдралын бүх зүйлс танд хамаатай байдаг шиг бид нар Бурханы нүдний өмнө яг ингэж амьдрд юм аа. За энэ бол одоо энэ ертөнцид бидний Кристиан болоод ойлгож авч байгаа одоо нэг тийм үндсэн үнэн юм аа. Үндсэн үнэн бодит байдал юм. Та юм уу би үнийг мэдчихэж болно, мэдэхгүй ч байж болно. Тэрнээс хамаарахгүйгээр Бурхан тантай үргэлж 24 цаг хамт байдаг. Таны үйлдэж байгаа бүхэн Бурханы нүдний өмнө. Тийм ээ? Энэ бол бодит үнэн. Энэ үнэн дээр суурилж амьдарч байгаа амьдралыг л одоо Кристиан амьдрал гэж байгаа. Тийм ээ? Бид нар одоо ингээ Кристиан хүмүүс одоо англиар бол Бурханыг worship хийх буюу одоо ингээд монголоор болвол бид нар Бурханд мөргөн, Бурханыг Бурханыг одоо дээдлэн, шүтэн, бишрэн одоо юу гэдэг юм бэ? Энэ үгээр бид нар юу хэлээд байгаа юм бэ гэвэл 24 цаг надтай хамт байгаа Бурхантай би бас хамт байж байгаа үйлдэлийг тийм ээ? Үүнийг л worship гэж нэрлэж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл та бидний энэ ертөнцид хүн болж амьдрахдаа хамгийн түрүүнд хийх ёстой зүйл юу вэ гэвэл Бурхан надтай 24 цаг хамт байгаа. Би Бурхантай 24 цаг хамт байж амьдрах нь та бидний амьдралдаа хийх ёстой хамгийн ихний зүйл гэсэн үг. Тийм ээ? Дахиад хэлье. Тантай үргэлж хамт байгаа Бурхантай та 24 цаг хамт байж амьдрах нь та бидний энэ хүний амьдралдаа хамгийн нэгдүгээрт хийх ёстой зүйл юм аа. Тийм ээ? Өөрөөр хэлбэл үүнийг үйлдэж бид нар амьдрах ёстой юм аа гэсэн үг. За. Тэгээ бид нар одоо энэ 11-р бүлэг дээрээс одоо бид нар юу суралцж байгаа вэ гэвэл Бурхантай хэрхэн одоо хамгийн сайн найз нөхөр байж амьдрах вэ гэсэн. Тийм ээ? Хамгийн сайн найз нөхөр байж амьдрах 5 зүйлсийг суралцнаа. Өөрөөр хэлбэл яаж юм бид нар Бурхантай
байнга хамт байхад суралцах 5 зүйлийг суралцж байна гэсэн үг. Тийм ээ. Хамгийн ихнийх нь юу байлаа? За би хамгийн ихний одоо бид нар нэгдүгээр зүйлийг нь эхлээд уншаадах. Бид нар өнгөрсөн дөрөвд энэ тухай ярилцсан тийм ээ. За байнгын харилцан яриагаар дамжиж та бурхантай сайн найз нь болж чаднаа. Та сүмд 7 хоногт нэг удаа очиж эсвэл өдөр бүр чимээгүй цаг хийснээр бурхантай ойр дотнох харилцааг хизээч бий болгож чадахгүй. Бурхантай нөхөрлөхгүй нь туулж буй амьдралынхаа бүх хэсгийг түүнтэй хуваалцснаар л бүтээн босгогдно. Мэдээж өдөр бүр бурхан тусгаалan цаг гаргаж зурших нь чухал боловч тэрээр таны цагийн хуваарийн нэг жижиг хэсгэл байхаас илүүг танаас хүсдэг. Тэрээр таны үйлдэл бүрт, яриа бүрт, асуудал бүрт, тэр бүхэл бодол бүрт чинь ч оролцохыг хүсэж байна. Та бүтэн өдөржингөө түүнтэй юу хийж байгаагаа, тухайн мөчид юу бодож байгаагаа байнга нээлттэй үргэлжлүүлэн хуваалцсан ярилцаж болно. Тасралтгүйгээр залбирах гэдэг нь та дэлгүүр хэсэх, жолоо барих, ажиллах болон бусд өдөр тутмын ажлаа хийж байхдаа ч бурхантай ярилцсаар байхыг хэлнэ. Ихэнх тохиолдолд хүмүүс бурхантай хамт байхыг түүнтэй хоёулахнаа хамт байх хэмээн буруу ойлгодог. Мэдээж Есүс шиг бурхантай хоёулахнаа байх цаг гаргах хэрэгтэй боловч энэ нь таны бүтэн өдрийн өчүүхэн хэсгэл юм. Та юу ч хийж байсан тэр болгонд түүнийг урин оролцуулж, түүний оршихуйг мэдэж байвал тэр бүх цаг чинь таны бурхантай өнгөрүүлж байгаа цаг болно. Practicing the presence of God хэмээх ном бол бурхантай тасралтгүй хэрхэн харьцах тухай заасан сонгодог ном. Энэхүү номыг 17 дугаар зуунд Францын нэгэн сүмд тогооч хийж байсан бидний итгэлийн ах Лоренс бичжээ. Лоренс ах хоол хийх, аяг угаах зэрэг хамгийн энгийн жижиг ажлуудыг ч бурхныг магтах, түүнтэй хамт байх цаг болгон өөрчилж болох тухай бичсэн юм а. Бурхантай нөхөрлөхийн гол түлхүүр нь хийж байгаа зүйлөө өөрчлөх бус, харин хийж байгаа зүйлстэй хандах хандлагаа л өөрчлөхөд оршноо хэмээн тэр хэлжээ. Өөрөөр хэлбэл хоол идэх, усанд орох, ажиллах, амрах, тэр бүхэл хог шороо цэвэрлэх зэрэг өөрийнхөө төлөө хийдэг энгийн зүйлүүдийг үйлдэхдээ бурхны төлөө мэд хийж эхлэхийг хэлнэ. Өнөө үед бид бурхныг дээдлэн хүндлэхийн тулд өөрийн өдөр тутмын амьдралаасаа төр хугацаанд холдох ёстой юм шиг андуурдаг ба энэ нь бид түүний оршихуйг цаг үргэлж мэдэрч сураагүйтэй холбоотой юм а. Лоренс ах сүнсээр сэргэхийн тулд онцгойлон холдож явах шаардлагагүйгээр амьдралынхаа энгийн өдөр тутмын хялбар үйлдэлүүдээр дамжуулан бурхныг дээдлэн хүндлэх нь хавьгүй амар гэдгийг олж мэдсэн. Чухам үүнийг л бурхан хүсдэг аж. Эден цэцэрлэгт Адам Ева хоёрын бурхныг дээдлэн хүндлэх нь тусдаа үйлс бус харин байнгын харилцаа байв. Учир нь тэд түүнтэй байнга хамт нөхөрлөж байв. Бурхан хаасаагүй оршин байдаг тул таны яг одоо байгаа газар чинь л бурхантай хамгийн ойрхон байгаа цэг тань гэсэн үг. Библи Эфес 4:6-ад тэр бүгдийг захиран жолооддог бөгөөд тэр бүхэл газар бүхний дотор оршдог гэж бичсэн байдаг. Лоренс ахын хэрэгжүүлсэн бас нэг хэрэгтэй санаа бол урт удаан нарийн залбирлын оронд өдрийн турш богино харилцсан яриа мэт тасралтгүй залбирал юм а. Сайн төвлөрч элдв бодол сарнихгүй тулд тоо томшгүй олон үгээр залбирахгүй байхыг зөвлөё. Учир нь ингэснээр бодол сарниж эхэлдэг гэжээ. Анхаарлаа төвлөрүүлэхэд туулайс хэцүү энэ цаг үед залбирлыг энгийн товч тодорхой байлгах энэхүү 350 жилийн өмнөх зөвлөгөө яахайн аргагүй хэрэгтэй ажээ. Библиэд 1-р Тесалоник номын 5:17-д цаг үргэлж залбир гэж бичсэн байдаг. Хэрхэн цаг үргэлж залбирах вэ? 100 туршид олон Христ итгэгчдийн хэрэглэж ирсэн нэг арга бол нэг амьсгалын залбирал юм а. Та надтай хамт би таны нэгүүлслийг авдаг. Би танд итгэн түшиглэж байна. Би таныг мэдхийг хүсэж байна. Би танд итгэхэд минь туслаач гэх зэрэг нэгэн амьсгалаар залбирах залбирлуудыг сонгон Есүст хандан залбирахыг хэлнэ. Мөн миний хувьд амьдрал бол Христ. Та хизээж намайг орхихгүй. Та бол миний бурхан гэх зэрэг Библийн богино ишлэлүүдээр ч залбирч болно. Ингэж аль болох олон залбирснаар эдгээр ишлүүд нь таны зүрхэнд гүнзгий үндэслэн суудаг.
Хамгийн чухал нь та Бурхныг удирдан жолоодох гэж биш, харин түүнийг дээдлэн хүндлэх хүслээр залбирах ёстой гэдгийг бүү мартаарай. Бурхны оршихуйтай байнга хамт байх үнд та суралцж болох чадвар зуршил юм а. Хөгжимчин сайхан аяыг хөнгөн тоглохын тулд өдөр бүр давтдаг шиг та өдрийн өөр цагт Бурхны тухай бодоход өөрийгөө хүчлэх хэрэгтэй. Бурхныг үргэлж санах үед та өөрийгөө сургах ёстой. Эхэндээ Бурхан яг энэ цаг мөчид тантай хамт байгаа гэдгийг өөртөө сануулахын тулд сануулга бий болгож болно. Эргэн тойрондоо танд сануулах бяцхан санамжууд бичиж Бурхан яг одоо надтай хамт миний төлөө байна гэх мэт зурвас тавьж болно. Түмэн лам нарт цаг бүр залбирын цагийг нь сануулж хонх дугардаг шиг та өөрийн утас болон цагандаа сэрүүлэг тавьж болох юм а. Та заримдаа Бурхны оршихуйг мэдэрнэ, заримдаа мэдэрдэггүй үе ч байна. Хэрвээ та энэ бүхнээр дамжуулан Бурхны оршихуйг бодтойгоор л мэдрэхийг хүсэж байгаа бол гол зүйлийг ойлгоогүй байна гэсэн үг. Бид өөртөө л сайхан мэдрэмж авахын тулд Бурхныг магтан дээдэлдэггүй. Харин сайныг үйлдэхийн тулд юм. Таны зорилго бол ямар нэг мэдрэмж авах нь биш. Харин Бурхан тантай үргэлж хамт байдаг. Бодит үннийг байнга мэдхүү юм а. Энэ л Бурхныг дээдлэн хүндэлж амьдрах уу юм а. За бид нар энэ хэсгийг хүртэл одоо өнгөрсөн 7 хоногт суралцсан. Тэгээд хамгийн одоо тэр сүүлийн 2 өгүүлбэрийг дахиад уншиж өгье. Таны зорилго бол ямар нэг мэдрэмж авах нь биш, харин Бурхан тантай үргэлж хамт байдаг. Бодит үннийг байнга мэдхүү юм а. Энэ л Бурхныг дээдлэн хүндэлж амьдрах уу юм а гэж. Тийм ээ? Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар Бурхан надтай үргэлж хамт байгаа энэ бодит үннийг мэдэж тэгээд надтай үргэлж хамт байгаа Бурхантай өдрийн цаг мөч бүрийг хамт өнгөрөөх үе бидний одоо Бурханыг жинхнээсээ worship хийж амьдарч байгаа буюу Бурханыг дээдлэн хүндэлж амьдарч байгаа хэлбэр юм а гэсэн үг. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт бид нар одоо Бурханы оршихуйг байнга мэдэрч амьдарч сурахын тулд өдрийн турш Бурхантай байнга ярилцаарай гэж, тийм ээ? Харилцан яриагаар дамжиж та Бурхантай сайн найз нь болж чаднаа гэж бид нар суралцсан, тийм ээ? За тэгээ бид нар яг нөгөө нэг хүүхдийн жишээн дээр дахиад, тийм ээ? Одоо ингээд та 5 6 настай хүүхдийг таны хүүхэд одоо ингээд тантай хамт амьдарч байна. Тэгэхээр та одоо хүссэн хүсээгүй тэр хүүхдийн өдөр бүр хийж байгаа зүйлсийг та харж байгаа, түүнтэй хамт байгаа. Тийм ээ? Одоо таны хүүхэд тоглож исэн чиг, хоолоо идчихсэн чиг, унтчихсэн ч хичээлээ хийж байсан ч гэсэн та үргэлж хамт байж хардаг. Тэгээ хүүхдийн чинь өөрийнхөө амьдралаар амьдарч байгаа амьдралын хэсэг бүр нь таны хүүхдэд харах таны хүүхдтэйгээ харьцах харилцаа болж хувирдаг. Тэгэхээр яг л Бурхан тантай надтай яг л ингэж хамт байдаг гэсэн үг. Тэгвэл таны хүүхэд одоо ингээд таны 5 6 настай хүүхэд тантай энэ одоо тантай нэг гэрт амьдрахтаа ингээд заримдаа л тантай ярьдаг. Одоо ингээд нэг хоолоо идэхдээ баярлалаа ааваа гэж нэг хэлцдэг. Тэгээ бус цагтаа ярьдаггүй. Тийм ээ? Өглөө босоод сайн уу аваа гэж нэг хэлээл тэгэл болоо. Унтах гэж байхдаа за аваа баярлалаа гэд ингээд унтаад өгдөг. Тэгснээ ингээд хаяа юм санахлаараа гуйдаг. Тийм ээ? За энэ бол одоо ер нь өдөр тутам харилцдаг нэлээд одоо том харилцаа штэ. За зарим маань 7 хоногийн турш ерөөсөө одоо Бурханд залбирдаггүй, Библийг уншдаггүй, харилцдаггүй. Тэгжээснэ бүтэнсэнд очоод нэг сүмдэр очоод тэгснэ за би одоо ингээд сүмдэр ирсэн юм чинь Бурхантай айгүй ойрхон байна гэж бид нар бодох гээд байдаг, тийм ээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар энэ Бурхантай байнгын харилцаатай, Бурханы байнгын оршихуйг мэдэж түүний оршихуйтай хамт амьдрахын тулд бид нар байнгын харилцан яриагаар дамжиж та бид нар Бурхантай сайн найз нь болж чаднаа гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл таны хүүхэд, тийм ээ? Та одоо ингээ хүүхдтэйгээ ингээ 5 6 настай хүүхдтэйгээ байнга хамт амьдрахад таны хүүхэд
алхам бүрээ тантай ярьдаг, хуваалцдаг байхыг л та хүсэн шүү дээ. Тийм ээ? Хичээлээс орж ирээд л аав өнөөдөр өстө хичээл ингээд тим юм болоод манай багшийн юм загаа манай ангийн хүүхэд тэгээд тэгэл хоолоо идснэ уян хоол өстө гоё амттай байна энэ тим байна би нэг идчихөө тэрийг ингэчихөө тийм ээ. Тэг ингээд алхам бүрээ таны хүүхэд дандаа тантай ярилцаж харилцаж байхыг л та хүснэ. Тэгвэл бурхан яг үүнийг л хүсдэг гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар одоо энэ бурхантай ойр харилцаатай бол хамгийн ихний алхам дээр үүнийг л хийхэд суралцах гад байна л гэсэн үг. Бид нар бурхан наттай 24 цаг хамт байгаа та өдрийн 24 цагийг бурхантай бас хуваалцаж суралцах хэрэгтэй юм аа. Яагаад суралцах хэрэгтэй болчиход байгаа юм? Яагаад энэ нь юм хэцүү юм бэ? Тэ? Яагаад гэвэл энэ бол одоо хүний мөн төрхтэй шууд холбоотой. Яагаад гэвэл бидний оюун санаа, бидний сэтгэл санаа, бидний оюун бодол юунд хариу үйлдэл үзүүлдэг гэхлээр яаралтай тулгамдсан зүйлсэл бид нар хариу үйлдэл үзүүлдэг. Тийм ээ? Тэгээ өөрөөр хэлбэл бид нар одоо яадаг вэ? Одоо ингээл ерөөсөө одоо ингээд өнөөдөр тулгамдаад байгаа ажлыг л нэг мэдсэн чинь тэр ажил бидний бүх бодол санааг дүүргээд өөр юм бодож чадхаа болцсон. Бусд юмаа мартчихсан. Энэ ажлыг л амжуулах хэвээр тэрийг л гүйцэтгүүлэх хэвээр энийг одоо амжихгүй л ёстой болохоо боллоо гэл ингээл давхаад байдаг. Тэгээ өөрөөр хэлбэл яаж юм? Та бидний оюун санаа яаралтай тулгамдсан зүйлстэл хүчтэй хариу үйлдэл үзүүлдэг. Тийм ээ? Тэгээ бид нар бас одоо бидний оюун санааны нөгөө нэг чанарууд бол бид нар өөртөө таатай, тааламжтай зүйлсэд бидний оюун санаа татагддаг. Тэ? Та одоо ингээл нэг мэдсэн чи өдөр өчнөө цаг минутыг одоо ингээд юу утсан дээр янз бүрийн одоо Facebook ингээд юм шагаагаад өнгөрөөцөн байгаа үст. Тэ? Яагаад гэвэл тэр жижигхэн тэр жоохон цаг таны сэтгэлд нэг тусал сэтгэлийн ханамжийг өгөөд байдаг. Тэгэхээр бид нар өөрийн мэдлэггүй тэр одоо сэтгэлийн ханамж өгөөд байгаа зүйлсүүдийн хойноос яваад байдаг. Тийм ээ? Тэгэхээр та бидний одоо махан бие буюу энэ хүний мөн төрөх бол ийм л зүйлс реакт одоо хариу үйлдэл үзүүлээд тийм л зүйлсийн хойноос яваад байдаг учраас та бид нар өөрийн мэдлэггүй бурхантай харилцахыгаа мартдаг, өнгөрөөдөг юм аа. Энэ нь та бид нар айгүй итгэл муутай айгүй итгэмжгүй бид нар айгүй муухай хүн байна гэсэн үг ерөөсөө биш ээ. Энэ бол бидний мөн төрөх юм юм. Тийм учраас үүнд суралцахад бид нар өөрсдөө зориг гаргах хэрэгтэй. Өөрөө өөрсдөө хүчлэх хэрэгтэй. Тийм ээ? Өөрөөр хэлбэл энэ дээр хэлж штэ бурхны оршихуйтай байн хамт байх нь та суралцж болох чадвар зуршил юм аа. Тийм ээ? Бурхныг үргэлж санах үед та өөрийгөө сургах хэрэгтэй. Та өөрөө зүгээр байжгаад энэнд сурахгүй. Уучлаарай тэр боломжгүй. Яагаад гэвэл та өөрөө сонголт хийж, та өөрөө шийдвэр гаргаж, та өөрөө энэ дээр бүр ингээд зориудын алхмыг ухамсартайгаар хийж эхлэхгүй юм бол аяндаа танд энэ одоо бурхныг байнга мэддэг, байнга анзаардаг, бурхантай байнга харилцдаг энэ чанар танд аяндаа суухгүй л гэсэн үг. Тийм ээ? Бид нар энийг одоо зөндөө жишээ болгож хэлж байгаа шүү дээ. За бид нар нөгөө нэгдүгээр ангийн хүүхд рүүгээ оръё тийм ээ. За таны одоо нэгдүгээр ангийн хүүхд байна. Тэгээд та одоо нэгдүгээр ангийн хүүхдээ сургуульд оруулаад сургууль сурах бүх нөхцөлийг л хангаж өгч чадна. Тийм ээ? Сургуульд нь оруулна, хувц сонрын авч өгнө, цүнх одоо ном дэвтэр үзэг бал бүгдийг бэлдэж өгнө, хичээлээ бэлдэх хичээлээ хийх бүх нөхцөлийг хангаж өгнө. Хүүхдээ чинь хийх хэсэг юу вэ гэвэл таны өгсөн тэр бүх боломжуудыг ашиглаад эрдэм ном одоо тэр хичээлээ өөрөө л суралцах юм аа. Тэгвэл таны хүүхэд заяа ингэж байл яах вэ? Хичээлээ хийдэггүй. Л ингээл утсагаагаал ингээл тоглоол байна. Тэгээд нөгөө хичээлээ хийдэггүй ингээд эрдэм номооч олигтой сурдаггүй. Тэгснээ одоо ингээд танаас ингэж гуйвал яах вэ? Аваа намайг надад маргааш онц авахд та туслаад өгөөч ээ. Би маргааш онц аммаар байна. Та надад эрдмийг сургаад өгөөч ээ. Тийм ээ? Ингээ гуугаад байвал одоо
энийг та хийж өгөх үү? Энийг одоо тийм ээ. Энэ бол одоо бид нар яг иймэрхүү залбирлуудыг маш их хийдэг. Одоо өнгөрсөн саяны бүтэнсэ өдөр манай сүмдэр манай пастор яг иймэрхүү зүйлээр номлосон байхгүй юу? Бид нар одоо ингээд бурхнаас төвчөртэй болгож өгөөч ч гэдэг юм уу ингээд залбираад байдгаа. Тийм ээ. Эсвэл одоо намайг ингээд шуналгүй болгож өгөөч. Миний шунлыг та байхгүй болгож өгөөч ч гэдэг юм уу. Миний одоо энэ ууртай занг та эдгэж өгөөч гэж гуугаад байдаг. Мэдээж бурхан чадхууд гэвэл чадна. А гэхдээ яагаад ийм залбирлууд ажилддаггүй вэ? Тийм ээ? Яагаад гэвэл бид нар яг тэр нэгдүгээрээ ингээд ороод өөрөө хийх ёстой хичээлийг хийхгүйгээр надаа маргааш онц авахуулаад өгөөч аваа гэж гуйж байгаа хүүхдтэй л адилхан байгаа байхгүй. Тэр бол таны хийх зүйл. Та одоо тийм учраас өнөөдөр бид нар энэ бурхантай хамт байж суралцах үед та бид нар өөрсдөө шийдвэр гаргах ёстой. Энэ бол та бидний хийх ёстой алхам юм аа. Тийм ээ? Тийм учраас одоо яг үүнийг бид нар зааж өгч гин гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ одоо нэгдүгээр хэсэгтэр та бурхантай байнга харилцан ярилцаа. Тийм ээ? Нэгдүгээр энэ нь бурхан тааламжтай, хоёрдугаар та байнга харилцан ярилцсанаар нэг амьсгалын залбирал хийснээр та өөрийн мөн төрөхөд, өөрийн оюун санаанд, өөрийн зүрх сэтгэлд тийм ээ? Бурханыг байнга сануулж байна гэсэн үг. Тэгэд үүнийг та ингээ байнга хийгээд байх юм бол та аяндаа яг бурхан надтай хамт байнга байгаа, тантай хамт байнга байгаа бурхантай хамт амьдарч сурна гэсэн үг. Тийм ээ? За хүн ямарваа нэг зүйлийг одоо цоошин зуршил болгож суулгая гэвэл ер нь бол энэ нэг дунджаар 45 хоног хийвэл энэ бол танд зуршил болж суудгаа гэсэн судалгаа байдаг. Тийм ээ? Өөрөөр хэлбэл та одоо өглөө болгон 5 цагт бос сурья гэж бодъё. Та 45 хоног сэрүүлэг тавиад өөрийгөө хүчлээд босоод байх юм бол 46, 50 дахь, 51 дахь, 60 дахь хоногоос ахуулаад та 5 цагт өөрийн мэдлэгөө өөрөө сэрдэг болно. Өөрөөр хэлбэл та өөртөө нэг шин зуршлыг бий болгож байна гэсэн үг. Тэгэхээр энэ бурхантай байнга харилцан ярина гэдэг бол бурханы тантай үргэлж хамт байдаг бодит үннийг байнга мэдхэд суралцахын тулд бид нар энэ бурхантай байнга ярилцах энэ шин дадал зуршлыг өөртөө суулгах хэрэгтэй гэсэн үг юм аа. За хоёр дахь арга нь одоо ингээд бид нар бурхантай сайн найз болох буюу бурханы таантай надтай байнга хамт оршин байгааг мэдрэхүүд суралцах хоёр дахь зам нь тэгээ нэгдүгээрх нь юу байлаа? Байнга бурхантай тасралтгүй ярилцах гэж байгаа. Хоёр дахь нь тасралтгүй бясалгах. Бурхантай нөхөрлөлийг бий болгох хоёр дахь арга зам бол өдрийн туршид түүний үгийг бодож тунгаах явдал билээ. Үүнийг бясалгал гэж нэрлэх бөгөөд Библиэд биднийг бурхан гэж хэн бэ? Тэр бидний төлөө юу хийсэн бэ? Тэр бидэнд юу гэж хэлсэн бэ гэдгийг бясалгахыг ахин дахин сануулдаг. Тэг юу гэнэ? Библиэд биднийг тийм ээ бурхан гэж хэн юм бэ? Тэр бидний төлөө юу хийсэн бэ? Тэр бидэнд юу гэж хэлсэн бэ гэдгийг бясалгахыг ахин дахин сануулдаг. Түүний юу гэж хэлснийг мэдэхгүйгээр бурханы найз нөхөр байх боломжгүй. Та түүнийг таньж мэдэхгүйгээр бурханыг хайрлах боломжгүй шиг түүний үгийг мэдэхгүйгээр түүнийг таньж мэдэх боломжгүй юм аа. Библиэд 1-р Самуэль номын 3:21-т өөрийн үгээр өөрийгөө Самуэльд илчлэв гэж бичсэн байдаг. Бурхан өнөөдөрч өөрийн үгээр өөрийгөө бидэнд илчилсээр байгаа. За Бурханы үгнээс Бурхан өөрийн үгээр дамжуулж өөрийгөө илчилдэг гэж. Тийм ээ? За энэ чинь юу гэсэн үг юм бэ? Та өөрөөр хэлбэл Библи уншиж байхдаа та Библийн ишлүүдийг уншаад түүнийг ингээд тунгаан бодох үедээ бид нар юуг ойлгох ёстой вэ гэхлээр Бурхан чинь ийм зүйлийг сайн гэж үздэг юм байна.
Ийм зүйлийг буруу гэж үздэг юм байна. Бурхан ийм зүйл дуртай юм байна. Тийм зүйл дургүй юм байна гэдгийг бид нар таньж мэднэ гэсэн үг. Тийм ээ? Тэгэхээр өөрөөр хэлбэл Бурхантай найз нөхөр байхын тулд түүний юу гэж хэлснийг мэдэхгүйгээр Бурханы найз нөхөр байх боломж, тийм ээ? За одоо ингээ бид нар амьдралд явхад олон хүнтэй найзлнаа, нөхөрлөнөө. За тэгээд ер нь найз нөхөр болно гэдэг чинь юу хизээд бид нар яг жинхнээсээ найз нөхөр болдог вэ гэвэл ер нь за манай найз одоо ийм юмд дуртай, ийм юмд дургүй. За ийм юм хараад энэ болж байгаа үйл явдлыг хараад манай найз бол яг л тэгжил хэлэх байх. Энийг хараад баярлна, энийг хараад дургуутсан, тийм ээ? Ийм зүйл дуртай. За энийг хараад цаадах чинь одоо айгүй их баярлнаа. Энэнд айгүй дургуун хүрнэ. Ингээд энийг хэлж болохгүй шүү. Цаа чи уурлан шүү. Тийм ээ? Ингэж бид нар одоо ингээд найз нөхдөйг мэддэг. Энийг яаж мэдэх вэ гэвэл тэр найз нөхөртэйгээ хамт байж, байнга харилцсан, ярилцаж байж бид нар энэ маань ийм юм дуртай юм байна. Энэ маань ийм юм дургүй юм байна. Наадах чинь хардаа одоо яг амьдралд нь яг ийм зүйл тохиолдсон. Тийм учраас өнөөдөр одоо тодорхой зүйлийг яг ингэж хардаг. Тийм болохоор би одоо найздаа энэ зүйлийг ингэж л хэлэх ёстой. Хамаагүй хэлж болохгүй. Тийм ээ? Өөрөөр хэлбэл бид нар ингэж бие бинийгээ мэднэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Бурхантай найз нөхөр болно гэдэг бол Бурханыг таньж мэдэх юм. Бурхан юунд дуртай юм? Бурхан юунд дургүй юм? Тийм ээ? Бурхан ямар зүйлд хэрхэн ханддагин? Үүнийг мэдхийн тулд Бурханы юу гэж хэлснийг бид нар тунгаан бодох хэрэгтэй. Тэндээс бид нар за Бурхан чинь ийм зүйл дуртай, ийм зүйл дургүй. Тэгэхээр миний хийж байгаа энэ зүйл бол Бурханы дургуйслыг төрүүлнэ. Миний хийх энэ зүйл Бурханыг инээмсэглүүлнэ гэдгийг бид нар таньж мэднэ гэсэн үг. Тэгэхээр бид нар зүгээр Библийг нэг уншаад өнгөрөх биш. Библиэлд бичигдсэн Бурханы үгсүүд Бурханыг өөрийг нь таньж мэдэх юм аа. Тийм ээ? Энд дээр их чухал өгүүлбэр хэллээ, тийм ээ? Түүний юу гэж хэлснийг мэдэхгүйгээр Бурханы найз нөхөр болох боломжгүй. Та түүнийг таньж мэдэхгүйгээр Бурханыг хайрлах боломжгүй шиг түүний үгийг мэдэхгүйгээр түүнийг таньж мэдэх боломжгүй юм аа. Тэгээ өөрөөр хэлбэл та одоо Бурханд хизээд хайртай болдгоо. Бурханыг таньж мэдчихэж та Бурханд хайртай болдог. Бурханыг хэрхэн таньж мэддгөө. Тийм ээ? Бурхан миний төлөө одоо ингээд өөрийн хүүг золиослсон гэдгийг одоо би таньж мэдчихээн. Бас би Бурхантай амьдраад Бурхан намайг хэрхэн хайрлаж, твчиж, өөрийн гарын алган дээр авч явж, миний бодоогүй хүсээгүй зүйлсүүдийг хангаж өгч байгааг харахтаа би Бурханд хайртай болдог. Бурхан үнэхээр агуу, Бурхан гайхамшигтай, Бурхан твчээртэй. Бурхан намайг яг байгаа байдлаар мань хүлээж авдаг. Тийм ээ? Үүнийг би таньж мэдэхдээ би Бурханд хайртай болдог. Тийм ээ? Тэгэхээр Бурханыг таньж мэднэ гэдэг бол түүний үгийг нь мэдэхгүйгээр түүнийг таньж мэдэх боломжгүй юм аа гэж. Тийм ээ? Хэдийгээр та бүхэл өдржин Библийг судалж чадахгүй ч уншсан, цээжилсэн ишлэлүүд бүхэл өдрийн туршид сэтгэлдээ байнга эргцүүлэн бодож болно шүү дээ. Хүмүүс бясалгалыг даян хийж буй лам нарын үйлддэг маш хэцүү нууцлаг зүйл мэтээр төсөөлж андуурхан илбэг. Гэвч бясалгал гэдэг нь ердөө л анхаарлаа бүрэн төвлөрүүлэн бодохыг хэлэх ба хинч үүнд суралцаж хаанч хийх боломжтой үйлдэл юм аа. Та сэтгэлдээ ямар нэг хүнд асуудлыг эргцүүлэн байнга бодохыг санаа зовнил гэж нэрлэдэг. Үүнтэй адил та Бурханы үгийг эргцүүлэн байнга бодож тунгаахыг л бясалгал гэж нэрлэж байна. Та хэрхэн санаа зовхыг мэддэг бол хэрхэн бясалгахыг ч бас мэддэг гэсэн үг. Та зүгээр л асуудлууд дээрээ байгаа анхаарлаа Бурханы үгс рүү шижүүлэх хэрэгтэй. Бурханы үгийг хэдий ч нэ их бясалгана, асуудалд зовхтой нь төдий ч нэ багаснаа гэж. За өөрөөр хэлбэл бясалгана гэдэг үгийг бид нар ингээд сонсглоороо за одоо ингээд та нар
одоо ялангуяа өнөөдрийн цаг үеийн нийгэмд бол айгүйх одоо ингээд нэг өсөндөө айгүй мод болсон. За янз бүрийн бясалгалд явнаа хүмүүс одоо ингээд бясалгалд явж гин гэд миний мэдэх нэг хүн бол одоо ингээд бясалгалд яваад 14 хоног ерөөс нэг ч үг хэлээгүй гэж байгаа байхгүй. Тэгээ одоо ингээд ерөөс 14 хоног нэг ч үг дуурахгүйгээр бясалгал хийгээд 14 хоногийн дараа ярьж гисэн ч айгүй сонирн байна гэж ингэсэн. Би ингээд хөө ямар сони юм те. Тэгэхээр өөрөөр хэлбэл өнөөдрийн бидний цаг үед мэддэг бясалгал гэднэр гэхлээр дандаа бид нар ийм зүйлс боддог. Тэгээ бид нар бурхны үгийг бясалгана гэхлээр нэг одоо нэг тийм одоо нэг юм нууцлагч юм уу нэг юм ойлгомжгүй яг одоо яа гэдэг байгаа юм бэ гэсэн ийм жоохон төөрөгдөл үүсдэг. Тэгвэл одоо энэ дэр жишээ тайлбарлаж хэлж байна л да. Та санаа зовхыг мэддэггүй тийм ээ. За хүн санаа зовхлоор яадаггүй тухайн юмыг бодож чадахгүй байж чаддаггүй. Тийм ээ. Би одоо ингээд та нарт өмнө нь ярьжсэн. Би 2002 онд Канада руу гараад тэгээд ингээд Канада руу гарчаад буцаад Америк руу орж чадхаа болоод Канадын хил дээр гацсан. Тэгээ одоо би надад нэг Америк руу орох виз өгдөггүй буцаагаад. Тэгээд одоо ингээд Канадын хил дээр хэд хоноод тэгээд ерөөсөө тэгсэн чинь ерөөсөө ингээд бүр нөгөө нэг голын цаана одоо Америкийн нутагт миний амьдрал байгаад байдаг. Тэгээд Канадад гарцсан одоо ингээд ерөөсөө юу чгүй газар одоо ингээд миний гих юу чгүй газар би очиод ингээд гаццсан. Тэгээд одоо ингэхлээр бол ерөөсөө бүр ингээд амар санаа зовж байгаа байхгүй. Одоо яана би одоо яах юм болоо орж чадахгүй шүү дээ. Одоо яах вэ гэл те. Тэгээд өөрөөр хэлбэл ёстой нөгөө нэг унтаж чадахгүй, хоол идсэн ч амтгүй тийм ээ. Ингээд одоо санаа зовоод, айгаад, сандраад яг нэг ийм байдалд ордог. Тэгээд яг одоо бид нар санаа зовно гэдэг нь ерөөсөө үнийг л хэлдэг. Ерөөсөө тухайн зүйлийг асуудлаа бодохгүй байж чадахгүй тийм ээ. Тэгэл одоо Ниагарын хүрхрээний нөгөө талд байж байгаа шүү дээ. Тэгээд өмнө нь Америк талаас очиод Ниагарын хүрхрээ харахлаараа маяглал Канада талаас их гоё харагдчих шиг байна гэлт. Голын цаатлын тэр Канадын хот нь наадлын Америкийн хотоос хамаагүй гоё харагддаг байхгүй юу? Америк талаас харахлаараа хөө хэвээ энэ цаана л гоё юм а тийшэл гарч үсэх юмсан гэд. Яг нөгөө хүссэн юм үзүүгээр гэдэг шиг нөгөө талдаа гараад гаццсан чинь гацчаад орж чадахгүй байсан чинь нөгөө нэг одоо нөгөө нэг яриад байсан бүх гоё юм харж байгаа шүү дээ. Нөгөө Канадын талаас Ниагарын хүрхрээ харж гин Канадын талын нөгөө талаас гоё харагдаад байсан хоттоо очиж гин юу ч гоё санагдахгүй. Юу ч амтгүй болцсон. Одоо юу ч сонирхолгүй болцсон тий. Өөрөөр хэлбэл ингээд бүр одоо яана гэдэг л юмд л ороод ерөөс гарч чадахгүй тийм ээ. Энэ бол одоо бид нар санаа зовно гэдэг бол яг л бид нар ийм байдалд ордог. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ бол одоо нөгөө нэг бясалгаж байгаа хэрэг юм аа л гэж хэлж байгаа. Тэ? Өөрөөр хэлбэл юу гэж яана гэхэлэр та санаа зовхыг мэдж байгаа бол бясалгана гэдэг зүйлийг мэдж яана гэсэн үг. Тэгэхээр та ухамсартайгаар Бурхны үгэн дээр тэр санаа зовж байгаа асуудал дээр таны сэтгэл төвлөрч талж чадахгүй байгаа шиг. Тэр одоо сэтгэлээ аваачаад Бурхны үгэн дээр яг ингээд төвлөрүүлцгээл гэж хэлээд байгаа юм. За ингэснээр яах гэж байгаа юм. За одоо ингээд Бурхны үгийг бясалгаад ахлаар яах юм. За энэ бол одоо буддын шашин машинд бол энийг айгүй нууцлаг юм болгоод айгүй эд шидтэй болгоод тэгээ одоо ингээд майныг одоо тэдэн мянган уншвал одоо айгүй эд шидтэй үйлдэл одоо үрдүн гарна. Тэр майныг тэр бум майн яачих маачих гэдэл тийм ээ. За тэгээд одоо шарын шашин чинь бас тэрийг айгүй хөөрхөн хялбаршуулнаа нэг ийм жижигхэн хүрд мөрд одоо ингээд хийчихсэн. Тэр хүрдэн дотор нь одоо тэр майна нөгөө нэг унших хэвээр майныг ингээд цаасан дээр бичээд наацсан байхгүй. Тэг хүрд эргүүлэхлээр майн уншихын оронд нөгөө нэг нэлээд олон эргчихлэр нөгөө майныг чи айгүй олон уншицтай тэнцээд байгаа байхгүй юу. Тэг одоо манай нэг найз одоо ингээд буддист машиныхаа энэ толны доороос жижигхэн хүрд ингээд зүүцсэн. Тэгэл машинд нь яваад орохлоор түрх гал нөгөөдгөө эргүүлээд майн уншаад байгаа шүү дээ. Тэгээд тэр майнаа одоо тэр эргүүлж байгаа хүр дээрээ хэлбэршүүлээ. За одоо нөгөөдг нэг 20-30 иргэдэм байна. Тэгвэл 20-30 удаа майн уншсантай тэнцчихэд байгаа байхгүй юу? За одоо гихчлэн
бид нар ингээд хэлбэршүүлээд тэр одоо бурхны үгнийг бясалгана, энэ нэг тийм нууцлаг болгоод ийм болгоод байна. Тэгвэл яг үнэндээ бясалгана гэдэг чинь юу хэлж байгаа юм бэ гэхлээр бид нар тэр бурхны тэр Библийн тэр ишлэлийг, тэр үгийг аваад яагаад бурхан ингэж хэлсэн? Энэ ямар учиртай юм бэ? Тийм ээ? Одоо ингээд жишээлбэл одоо ингээд хамгийн анх би дуулал 46-гийн 10 дээр байгаа. Тэ ингээд одоо үг байгаа тийм ээ. Чи яг одоо ингээд хөдлөлгүй байранда бай. Тэгээд намайг чи бурхан гэдгийг санаа гэж хэлсэн үг байгаа. Тэгээ энэ үг бол ерөөсөө надад таалагдахгүй байсан байхгүй. Одоо яах юм ингээ амьдралд асуудал тулгархлаар би юу ч хийхгүй байх юм уу? Тэгээд л одоо ингээл ангаагаал суугаад ах юм уу? Тийм ээ? Одоо ингээ надад хамгийн анхны ойлгоцсон тийм байж штэ. Тэгээд энэ ишлэл болвол одоо ингээ миний сэтгэлд бол аюу олон жил явсан байхгүй юу? Ерөөсөө нэг л сайн хүлээж авч чадахгүй. Тийм ээ? Яагаад гэвэл одоо таны амьдралд, миний амьдралд ямар нэг асуудал тулгарвал та биднээс хамгийн түрүүнд гардаг реакц юу байдаг вэ гэвэл ямар нэг зүйлийг хийх байдаг. Одоо яах вэ гэдэл эхэлдэг байхгүй бид нар. Ерөөсөө би өөрөө л нэг юм хийх ёстой. Би өөрөө л шийдэх ёстой. Би одоохон нэг одоо шийдвэр гаргах ёстой. Одоохон энийг өөрчлөх ёстой. Одоо таны амьдралд маргааш нэг том асуудал тулгарлаа гэж бодъё. Тийм ээ? Тэгэхээр яах вэ? Ингээл бид нар үйлдэл хийх гэдэг. Тэгвэл ихэнхдээ та бидний тэр үйлдэл ихэнхдээ буруу зүйл рүү хөдөлдөг. Бүр одоо нөгөө нэг бид нар эдгэрлийн баяр хөөр дээр суралцж байсан да одоо ингээд таны амьдралд том асуудал тулгарвал тэр дор нь ерөөсөө шийдвэр гаргаж болохгүй шүү. Тэр дороо үйлдэл ерөөсөө хийж болохгүй шүү гэж бид нар бүр суралцж байсан. Яагаад гэвэл энэ бол дандаа сэтгэлийн хөдөлгөөнд төтлөгдсөн буруу шийдвэр, буруу үйлдэл байдаг. Тийм ээ? Тэгэхээр битгий ингэрээ гэдэг ингээд заасан байдаг. Тэгээд би энэ ишлэл одоо би нэг бясалгасан гэж хэлэх нь хаашаа. Өөрөөр хэлбэл энэ ишлэл ингээд миний зүрхэнд яваал байж штэ. Яагаад тэгж хэлсэн юм болоо? Тэгээд ингээд миний амьдрч байгаа миний асуудалд хандахтай ерөөс тохирч өгөхгүй штэ. Бурхан болохоор намайг ганц зөргөө чиний амьдралд одоо ингээд асуудал хүнд байдал тулгархад битгий хөдөл. Намайг чи бурхан гэдгийг сана. Тэгэд олон жилийн дараагаар одоо л би яг энэ ишлэлийг бол ер нь ингээд айгүй тийм нандинж хүлээж авч байгаа байхгүй юу. Тэгээ яг өөрийнхөө амьдралыг эргэж хараад асуудал ямар нэг ингээ болохгүй зүйл тохиолдоход би дандаа сандардаг, дандаа бачимддаг, дандаа санаа зовдөг. Өөрөөр хэлбэл би одоо тэр Канадад гацчаал ингээл санаа зовоол байж тээ. Би одоо ингээл яах вэ гэл ингээл ерөөс байд сууж чадахгүй. Тэгэхэд бурхан надад хэлж штэ. Чи ганцөргөө битгий хөдөл, тайван байж, яг наана байж. Би чинь бурхан штэ. Чи намайг бурхан гэдгийг чи сана. Мэдэж ав. Ерөөсөө л надад тэгж л хэлж байгаа байхгүй. Одоо яг миний тэр гаццсан одоо ингээ яах вэ гэдэг байдал дээр. Тэгэхээр намайг ингээ чи өөрийн бодлоор, өөрийн шийдвэрээр, өөрийн сэтгэлийн хөдөлгөөнөөр шийдвэр гаргах гад нэг алхам хийчих гээд битгий чичрээд байжээ. Санд нь би бурхан шүү дээ. Ерөөсөө л надад одоо яг тэр нөхцөл байдал тэгж хэлж байна гэсэн үг. За би өөрийнхөө бодлоор зөндөө яг тэр нөхцөл би өөрийнхөө бодлоор одоо ингээд өөрийн хүслээр зөндөө үйлдэл хийсэн. Яг одоо Канада, Америк хоёрын хооронд яг тэр Ниагарын голын дээгүүр 3 гүүр байдаг. Би гуруулангаар нь гарах гэж очисон байхгүй. Эхлээл нэг гүүрээр нь яваад очиод Америкийн иммиграшн дээр очиод чамаа гаргахгүй гэж буцаагаал явуулчихдаг. Тойрч дахиад дараагийн гүүрэн дээр нь дахиад очиод. Дахиад очисон чинь ингэснэ гарахгүй буцах гэл. 3 дахь гүүрэн дээр нь очисон чинь Америкийн иммиграшн надад юу хэлсэн гэхээр чи 2 гүүрээр гарах гэж оролцсон маань. Одоо чамайг дахиад ирэх юм бол чамайг шоронд хийшөө гэсэн байхгүй. Тэгээд буцаа явсан. Одоо би өөрийнхөө бодлоор, өөрийнхөө хүслээр, өөрийнхөө одоо тэр сандарсан импульсээр нэг юм хийгээд яваад байна шүү дээ тэнд. Тэгээд тэр дараачийн 2 3 хоногийн турш ерөөсөө ингээл
Бурханд ингээл ерөөсө босон суун залбирсан. Одоо ингээл бид нар хэлдэг шүү дээ. Ерөөсө ингээд заана залбирнаа гэж хаад залбирдаг. Эсвэл одоо сайхан мацаг барьж хаад залбирнаа гэл айгүй тухтай. Ерөөсө хоолоо болно. Яг тийм нөхцөлд би тэр газар бол юу ойлгосон гэхэлэр уучлаарай тэр масаг залбирна гэдэг чинь юу юм бэ гэхэлэр хоол орох болчиход байгаа хөөхгүй. Би хоолоо хориод ч байгаа юм биш. Хоол орохгүй, хоол идэх хүсэлж байхгүй, унтах амрагч хүсэл байхгүй. Унтаж амарч чадахгүй, хоолч идэж чадахгүй, хоолч орохгүй. Юу ч хараад баярлахгүй. Тийм ээ? Юу ч миний сэтгэлд баяр хөөр авчрахгүй. Тэгэл ерөөсөн миний тэр одоо хийж байгаа зүйлүүд бурхан минь ээ л гэдэг байгаа байхгүй. Бурхан минь ээ. Тэ? Боссон ч суусан ч бурхан минь ээ ерөөсөд ингээд орон дээрээ хөвтсөн бурхан минь ээ л гэдэг байгаа байхгүй. Тэгэл 3-4 хоногийн дараа бурхан надад яг Америкийн визэг өгөөл хэлээр оруулсан. Тэгээ ерөөс бүр үнэхээр бүтгээргүй зүйл бүтсэн байхгүй. Тэгээ би тэр мөчөд би юу гэж ойлгосон гэвэл бурхан надад одоо яг энэ ишлэлийг сануулж байгаа байхгүй. Ганцөргөө байж намайг бурхан гэдгийг мэд. Чи биш. Чи өөрийн хүчээр ороогүй. Чи өөрийн ухаанаар үнийг хийгээгүй. Чи өөрийн бодлоор, өөрийн шийдлэр хийсэн зүйлс чинь нэгэн ч бүтээгүй. Бүтэхгүй. Чи зогсоод намайг хүлээ. Тэгээд чи намайг бурхан гэдгийг мэднэ. Иймэрхүү тохиолдол миний амьдралд нэлээд хэд тохиолдсон. Тэгэл яг тухайн мөчд бол би өстой яг энэ ишлэлийг ойлгоод за яг ийм юм байна. Үнэхээр ийм байна шүү. Тэгээ харамсалтай хэсэг хугацааны дараа мартаал дахиад нөгөө нэг байж чаддаггүй. Тэгээ дахиад л өөрөөрөө хийчих гал дахиад өөрөөр шийдвэр гаргачих гал яана одоо ингээд одоо тгийе одоо энийг хийчихье гэл ингээл өөрөөрөө гүйдэг. Бурхан надад байжээ. Чи наанаа зогсоод намайг хүлээ. Тэгээ чи намайг бурхан гэдгийг мэднэ. Тийм ээ? Тэгэхээр өөрөөр хэлбэл үүнийг хэлж байгаа. Одоо бурханы үгийг бясалгана гэдэг бол бид нар одоо ингээд бодохдоо нэг одоо үгийг нэг ишлэлийг аваад тэрийг ерөөсөө ингээд өдөр шөнөгүй толгойд эргүүлээд энэ бас нэг хэлбэр нь мөн. Өөрөөр хэлбэл бид нар энэ бурханы үгийг бясалгаснаар юу хийх гээд байна гэхлээр бурханыг л таньж мэдхийг л хэлж байгаа. Та бурханыг таньж мэдхдээ өөрийгөө таньж мэддэг. Бурхан Йов, Дэвид нарыг өөрийн дотны нөхөд хэмээн тооцох болсон шалтгаан нь тэд түүний үгийг бүхнээс илүү үнэлэн дээдлэж өдрийн турш тасралтгүй бодож тунгаадаг байв. Йов 23:12 би түүний амнаас гардаг үгсийг өдөр тутмын талхнаасаа ч илүүгээр нандинсан гэсэн. Дэвид дуулал 119:97 дээр таны хуйлуудад би ямар их хайртай вэ? Тэдгээрийг би бүхий л өдөржингөө бясалгадаг гэсэн. Дуулал 77:12 дээр таны үгс үргэлж миний сэтгэлд хадаастай. Би тэднийг бодохгүй байж чаддаггүй гэжээ. Тийм ээ? Найзууд хоорондоо өөрсдийн нууцыг хуваалцдаг. Хэрв та түүний үгийг өдрийн турш бодон тунгаах зуршлыг өөртөө суулгавас бурхан ч мөн өөрийн нууцыг тантай хуваалцна. Бурхан Авраамд өөрийнхөө нууцуудыг хэлсэн. Мөн Даниэл, Пол, дагалдагчид болон бусад найзуудтайгаа ч өөрийн нууцуудыг хуваалцсан. Тэгэхээр бурханы үгийг бодож, бясалгаж бурхан ингэж амьдр гэж хэлж байгаа юм байна. Би энэ зүйлсд ингэж хандах ёстой юм байна. Саяны тэр одоо Библийн ишлэл шиг тийм ээ. Одоо дуулал номын 46:10 шиг тийм ээ. Чи наанаа байгаад намайг хүлээж тэгээд намайг бурхан гэдгийг мэд. Тийм ээ. Өөрөөр хэлбэл та Библийн ишлэлүүд бүрээс бурханыг таньж мэднэ. Бурханыг таньж мэдснээр та амьдралыг таньж мэднэ. Энэ ертөнцид амьдрал хэрхэн явагддаг?
Тэгээ та энэ амьдрал хэрхэн явагддаг, бурхан юуг хэрхэн үздгийг мэдснээр та өөрийнхөө юуг буруу хийгээд байгаагаа олж мэднэ. Тийм ээ? Тэгэхээр энэ бурханы үгэн дээр төвлөрч бурханы үгийг таньж мэднэ гэдэг бол үнэхээр туйлын чухал юм аа. Яаков номын одоо өшөө нэг ишлэл яриа тийм ээ. Яаков номын 4:1 дээр хэлж байгаа. Та нарын хоорондох энэ хэрүүл зөрчилдөөнийг юу үүсгээд байдаг вэ гэж асууж байгаа. Одоо сүмд байгаа хүмүүсийг хэлж байна шүү дээ. Та нар ингээ хоорондоо ингээ хэрэлдээл муудалцаад ингээд байх юм аа. Энэ бүгдийн шалтгаан нь яг юу вэ? Тийм ээ? Тэгээд юу гэж хэлж ийм гэхээр энэ бүгдийн чинь шалтгаан чиний дотор байгаа тэр бузар муу хүслүүдээс гарч ирж байгаа биш үү? Тийм ээ? Та бидний хүмүүстэй харилцаан дээр гардаг зөрчлүүд хаанаас үүсдэг вэ? Тийм ээ? Бид нар зөндөө гой шалтгаан хэлнэ. Тэр миний дургу хүргээ, тэр натаа юу шодрог бус хандаад, тий? Би яагаачгүй байсан энэ ингэсэн гэдэл, тийм ээ? Бид нар ингээд айгүй олон гой ингээд тайлбар гаргаж ирж хэлнэ. Яг үнэндээ жинхэнэ шалтгаан нь таны миний бусдыг жолоодох гэсэн, бусдыг контролдох гэсэн энэ буруу муухай хүслээс л гарч ирдэг. Та одоо ингээд та хүүхдтэйгээ ямар нэг одоо маргаан зөрчил үүслээ гэж бодъё. Тийм ээ? Та хэлнэ шүү дээ. Одоо манай энэ хүүхэд хичээлээ хийхгүй мó. Тэгээ одоо ингээд загнахаас биш аргагүй. Зодохгүй бол болохгүй байна. Ясмаханд нь хэлээд өглөөр л үгэнд орд юм аа. Үг хэлээд ойлгохгүй. За ингээд сонсголоор хүүхдийн төлөө юм шиг. Яг жинхэндээ бол яг таны хүүхдэд төрж байгаа тэр дургуутсал хаанаас эхэлдэг вэ гэвэл энэ намайг сонсохгүй байна. Энэ намайг хүндлэхгүй байна. Энэ намайг одоо ингээд миний үгэнд захирагдахгүй байна. Энэ хүсэл чинь юу юм? Энд чинь л нөгөө нэг энэ Библиэлд хэлээд байгаа буруу муухай бузар хүсэл гэдэг чинь энэ шүү дээ. Тийм ээ? Бидний хүмүүстэй харилцаж байгаа харилцааны гол зөрчлүүд бол ерөөсөө л бидний өөрсдийн энэ хорон муу хүслүүдэд захирагдаж байгаагаас л үүсдэг. Тэгвэл үүнийг Библиэлд хэлж байна, тийм ээ? Тэгэхээр бид нар одоо ингээд яг энэ мэтчлэн Библийн тодорхой ишлэлүүдийг бид нар ингээд Бурхан ч танд сануулна. Та өөрөө ч гэсэн яг зоригтойгоор ингээд сонгож аваад түүнийг яагаад ингэж хэлсэн, тийм ээ? Энэ чинь ингээд яг өнгөрсөн амьдралтайгаа харьцуулаад харахад энэ чинь ерөөсөө ингэдэггүй юм байна, тийм ээ? За одоо Иремья номын 17:9 дээр хэлж байгаа. Хүний зүрх сэтгэл бол бүх зүйлсээс хамгийн илүү одоо нэг Монгол орчуулганд хуурамч юм а гэж хэлсэн байна. Хуурамч биш, хуурдаг гэж хэлж байгаа байхгүй. Тийм ээ? Тэгээд маш муухай одоо тийм бузар муухай юм а гэж байгаа байхгүй. Хүний сэтгэл болвол маш бузар муухай. Тэгээд бүх зүйлсээс хамгийн илүү одоо таныг өөрийг чинь болон бусдыг хуурдаг зүйл гэж хэлж байгаа. Тэгээ би энэ ишлэлч гэсэн ингээл бас надад ингээл анх амар сонин санагдчихсэн байхгүй. Тэгээ явсаар байгаад одоо ингээд олон жилийн дараа би эргээд харахад намайг хамгийн их одоо би өөрийгөө ч хардаг, бус хүмүүсийг ч хардаг. Бид нар бүгдээрээ ер нь хүмүүс бидний хөвчлэн одоо англиар бол ингээд нөгөө delusion дотор амьдардаг буюу одоо ингээд нэг худлаа зүйлд итгэж амьдардаг гэсэн үг. Тийм ээ? Одоо ингээд би ер нь их гайгүй хөө, ганцрог их сайн хүн шүү. Би өөрийгөө их одоо мундаг хүн шүү. Би их ухаантай хүн шүү гэж бодмоор итгэмээр байдаг.
Тэгээд түүндээ итгэж амьдрдаг. Яг бодит амьдрал дээр харах юм бол яг одоо бодит баримтыг хөөгд үзвэл би тийм сайн хүн биш. Би тийм ухаантай ч хүн биш, тийм мундаг ч хүн биш байдаг. Гэхдээ би өөрийгөө тэгж хармаар байдаг учраас яг түүндээ итгээд л амьдраад байдаг. Тэгэхээр үүний чинь одоо нэгсэндээ delusional байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл би өөрийгөө өөртөө худлаа зүйлийг итгүүлж үнэмшүүлээд өөртөө худлаа бодит байдлыг бий болгоод тэрэндээ итгэж үнэмшиж амьдарч байна гэсэн үг. Тэгвэл яг үүнийг одоо Библийн ишлэл хэлж байгаа байхгүй. Хүний зүрх болов маш их худлаа хуурдаг юм шүү л гэж хэлж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо ингээд саяны би одоо ингээд нэг миний амьдрал тохиолдсон ер нь ингээд айгүйх олон жил надтай хамт явж ээж би нэг зах цухаас нь одоо л нэг би одоо ингээд энэ гурван ишлэг гурван ингээд би яг бүрэн дүүрэн ойлгочлоо. Би өстой амар байгаа үз гэж хэлж ярьж байгаа юм биш ээ. Энэ гурван ишлэл бол ер нь ингээд миний дургу үргэхэд байсан ишлэлүүд байхгүй ер нь таалагдж өгдөг. Тийм ээ. Ерөөсөө нэг ингээд надад наалдаж өгөхгүй тийм болохоор ингээд нэг цаана яваад байсан ишлэлүүд байхгүй. Тэгээд ингээд олон жил яваад байн ингээд сэтгэл бодогдно нөгөө ишлэл. Тэгээд явж байгаад ингээд учрыг ойлгож шít. Өөрөөр хэлбэл одоо ингээд бурхан над тэр ишлэлийн нууцыг одоо ингээд амьдралын турш явуулж байгаа надад нээж өгж шít. Бурхан надтай одоо миний сайн найз учраас хэлж шít. Найзууд хоорондоо өөрсдийн нууцаа хуваалцдаг. Хэрв та түүний үгийг өдрийн турш бодон тунгаах зуршлыг өөртөө суулгаваас бурхан ч мөн өөрийн нууцыг тантай хуваалцнаа гэсэн. Тэгэд би одоо нэг энэ гурван ишлэлийг ингээд нэг жоохон ингээд ер нь бол яг тийм байна. Яг ийм учраас бурхан ингэж хэлсэн юм байна. Энэ ишлэл бол маш үнэн юм байна. Маш зөв юм байна. Энийг би бүр өстой үнэхээр санаж явах хэрэгтэй юм байна шүү гэдэг төвшөнд хүрэхэд энийг ингээд ойлгож байгаа нь миний амьдралыг хараа, миний амьдрал өөртөө бурханд хандах хараа хандлагыг өөрчилж байна гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар Библийг зүгээр л уншаад өнгөрдөг хүмүүс биш. Тэр Библийн ишлэлүүдийг бясалгадаг, тунгаан боддог. Яагаад ингэж хэлсэн? Энэ яагаад те? Та нар бүгдээ Кристиан хүмүүс юм чинь одоо Библи дээрээс за энэ ёстой худлаа бахаа гэмээр ишлэл байсан чиг та нар тэрнийг тэгж хэлж чадахгүй байгаа штэ. Гэсэн мөртлөө дотроо нэг жоохон дурггүй яг нэг юм байд юм аа гэдэг ингээ өнгөрөөд байдаг ишлэлүүд байгаа штэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар ямар ишлэл таны зүрхийг хөдлөж та одоо ингээ өдөрт одоо нэг Библиэс нэг бүлэг уншиж гин үү, 4 бүлэг уншиж гин үү, тийм ээ, ингээ уншина. Тэгээд ямар ишлэл таны сэтгэлийг хөдлөгнө. Тийм ээ, одоо нэг бүлэг, 2 бүлэг уншихад бол би бол одоо ингээл нэг яг миний сэтгэд нэг түг гэд хөрсөн 2 3 ишлэлийг би ингээд тусад нь бичээд авчдаг. Тэгээд нөгөө ишлэлийг эргүүлээд ингээд өөртөө би ингээд зориуд сануулдаг байхгүй юу. За бурхан яг ингэж хэлсэн. Яг энэ номон дээр ингэж бичсэн байсан. Тэр одоо бид нар Библийг уншихдаа одоо ингээд нөгөө нэг яг цаандлага уншиж байгаа юм шиг, уран зохиолын ном уншиж байгаа юм шиг эхнээс нь авахулаад дуустал ойлгох гэж хичээгээд байдаг. Тэр нь ерөөсөө бид нар үснийг чадахгүй. Ерөөсөө бид нар Библийг яаж унших вэ гэвэл за би зүгээр өөрийнхөө туршлагыг хэлж байгаа шүү. Ерөөсөө бүхэн болгоныг заавал тэр л ганцхан зөв зам гэж хэлж байгаа юм биш шүү. Өөрөөхөө би өөрийнхөө туршлагыг хуваалцахад 2 3 бүлэг уншихад надаа нэг заримдаа 2 3, заримдаа 3 4, заримдаа 1 ч юм уу ишлэл яг ингээд нэг зүрхэнд хүрдэг. Би тэгээд тэр ишлэлийг би хуулж аваад өөр газар тэмдэглээд түүнийг би байн эргэж харж, уншиж, санаж тэр тухай бодохыг хичээдэг. Тэгээд тэндээс хэрвээ бид нар үнийг үлдэх юм бол яг тэр одоо ишлэлийн ойлгоцыг бурхан биднэрт нээж өгнө. Хэлж штэ. Бурхан өөрийн нууцыг тантай хуваалцна. Бурхан Авраамд өөрийн нууцуудыг хэлсэн. Мөн Даниэл, Пол дагалдагчид болон бусад найзуудтайгаа ч өөрийн нууцуудыг хуваалцсан.
Библи уншаад, номлол сонсоод, эсвэл бичлэгийг сонсоод бүү мартаж орих. Харин үннийг сэтгэлдээ ахин дахин сайтар бодон тунгаах зуршлыг бүү болго. Учир нь Бурхан юу хэлснийг бодож тунгаах тусам ихэнх хүмүүсийн ойлгож чадалгүй өнгөрдөг энэ амьдралын нууцуудыг та илүү сайн ойлгож мэднэ. Бид нар Бурханд итгээд одоо бид нар энэ ертөнцид амьдрахдаа яах гээд байгаа юм? Би чиг та чиг энэ амьдралыг зүгээр л нэг ингээд хоосон үрээд өнгөрөөчмөргүй байна. Бид нарт цаг хугацаа хязгаарлагдмал өгөгдсөн. Өнөөдөр танд надад өгөгдсөн өдөр маргааш бид нар дахиж ирэхгүй. Та биднэрт байгаа хамгийн үнэтэй баялаг бол та биднэрт энэ ертөнцийн амьдрахаар өгөгдсөн энэ цаг мөчүүд л юм аа. Тэгвэл энэ амьдралыг хэрхэн хамгийн их үр ашигтай өнгөрөөх вэ? Хэрхэн энэ амьдралыг ингээд тэнэгтэж явсаар байгаад хоосон зүйлс итгэж үнэмшсээр байгаад хоосон зүйлс шал дэмий зүйлсүүдийг хийсээр байгаад өнгөрөөчихгүй байх вэ? Тийм ээ? Тэгвэл үүнд чинь л Бурханы үг тусалдгаа гэсэн үг. Би яг юу хийж амьдрах ёстой? Юу нь хамгийн чухал юм? Юу нь хамгийн эцэст үлдэхийн? Тийм ээ? Одоо би харж байна л да. Балжинам битээр нас ойролцоо байх. Балжинам тэтгэвртэй гарсан байх, тийм ээ? Одоо ингээл бид нар залуу наснд 20, 30, 40 наснд энэ л чухал, энэ л завгүй, чухмал, энэ нэг л хийхгүй бол бүх юм нурж унчих гээд байгаа юм шиг энэ амьдрал дундуур өчнөө олон өдөр сар жилүүдийг сэлэн бариад зүгээр л энд ч гал унтраагаал тэнд ч нэг том ажил бүтээгээл явсан. Өнөөдөр эргээд харахад юу үлдсэн бэ? Тийм ээ? Яг тэр хүний амьдрал гэдэг бол голын усан дээр таягаар зурх мэт гэж одоо өгүүлсэн байдаг. Тухайн мөчид байгаад байдаг. Тухайн мөчид зурагдаад байдаг. Тэр цаг урсаад өнгөрөхөд юу ч байхгүй болдог. Бидний хамаг залуу насаа зориулаад бөөн юм хийгээд бүтээгээд л энэ ч чухал тэр ч болохгүй боллоо. Энийг ч авраатахыг, тэрийг ч болгоотхыг гүйсэн бүх зүйлс цаг хугацааны явцад юу ч үлдэхгүй урсаад үгүй болдог. Тийм ээ? Та нарын дотор залуу хүмүүс зөндөө байгаа. Бид нар өөрсдийн өнгөрсөн амьдралыг эргэж хараад энэ үннийг зүгээр л нэг ингээд уран зохиолын үгээр ч хэлж байгаа юм биш, тийм ээ? Амьдрал үнэхээр ийм байдгийн байна лээ. Тэгээ би хичээдэг. Би өнгөрсөн амьдралдаа энэ хоосон өнгөрөөсөн амьдрал ялах шалахгүй яаралтай энэ чухал зүйлд өнгөрөөсөн цаг мөчүүд өчнөө амьдралыг би дэмий хоосон зүйлд үрж өнгөрөөсөө. Үлдсэн хугацаанд би ингэж амьдрмааргүй байна. Үлдсэн хугацаанд би юу хамгийн чухал юм? Юу хамгийн сайн юм? Юу хамгийн чухал юм? Юу хамгийн бодиттой юм? Түүнийг л үлдэж амьдрмаар байна. Харамсалтай нь та үнийг хүний оюун ухаанаар таньж мэдэж үлдэж чаддаггүй. Хүний мөн төрхөөрч та үнийг үлдэж чадахгүй. Бурханы үг танд яг юу чухал юм бэ гэдгийг чинь л нээж өгнө. Бурханы үг л танд яг юуг үлдэх ёстойг чинь зааж өгнө. Тийм ээ? Яг яаж амьдрахыг чинь л хэлж өгнө. Тийм учраас энэ Библийн үгнүүдийг, Бурханы үгийг тунгаан бясалгаж, учрыг нь олж, түүнийг тэндээс та тэр амьдралыг харах, өөрийгөө харах, Бурханыг харах хараагаа өөрчлөх нь маш чухал юм аа. Үүнд энийг ингэж өөрчлөхөд, ухаарахад юу туслах вэ гэвэл таныг Бурханы үгийг өдөр бүр тунгаан бясалгах нь танд тэрэнд хүрэх зам юм аа л гэж энэ хэсэгтэр тайлбарлаад байна л гэсэн үг. Дахиад Библи уншаад, номлол сонсоод, эсвэл бичлэгийг сонсоод бүү мартаж орих, харин үннийг сэтгэлдээ ахин дахин сайтар бодон тунгаах зуршлыг бүү болго. Учир нь Бурхан юу хэлснийг бодож тунгаах тусам ихэнх хүмүүсийн ойлгож чадалгүй өнгөрдөг энэ амьдралын нууцуудыг та илүү сайн ойлгож мэднэ. Библи Дуулал 25:14 дээр
Эзнийг зүрхнээсээ хүндлэгчтэл түүнтэй нөхөрлөлд хүрч чадна. Тэр зөвхөн тэдэнтэй л өөрийн амлалтын нууцуудыг хуваалцдаг хэмээн бичигджээ. Дараагийн бүлэгт бид Бурхантай илүү дотн нөхөрлөлийн харилцаа тогтоох 4 нууцын талаар судлах болно. Та маргаашийг хүлээлг өнөөдрөөс шууд Бурхантай тасралтгүй харилцан ярилцаж, түүний үгэнд төвлөрч байнга бясалгаарай. Залбирлаар дамжуулан та Бурхантай ярьдаг бол бясалгалаар дамжуулан Бурхан тантай ярьдаг. Саяны өгүүлбэр дахиад сонстоо. Бид нар өнөөдөр одоо Бурхантай сайн найз болохын тулд 2 зүйлийг сурж байгаа шүү дээ. Нэгдүгээр өдрийн турш Бурханд хандан залбираарай. Өөрөөр хэлбэл Бурхантай харилцан яриарай гэсэн. Тэгэхээр залбирлаар дамжуулан та Бурхантай ярьдаг. Хоёр дахь зүйл нь бол бид нар Бурханы үгийг тунгаан бясалгаж, түүнийг ойлгож, түүний үгийн дагуу өөрийн энэ ертөнцийг харах хараа, амьдралыг харах хараагаа өөрчлөхийг хэлж байгаа. Тэгвэл бясалгалаар дамжуулан Бурхан тантай ярьдаг юм аа. Аль аль нь Бурханы найз болоход тань маш чухал билээ гэж. За ингээд 11-р бүлэг дууслаа. Бүгдээрэнд нь баярлалаа. Өнөөдрийн бодох сэдэв бол Бурхан миний хамгийн дотны найз байхыг хүсдэг. Санах ишлэн дуулал 25:14. Эзнийг зүрхнээсээ хүндлэгчтэл түүнтэй нөхөрлөлд хүрч чаднаа гэсэн. Өөртөө тавих асуулт нь өдрийн турш Бурханы тухай бодож түүнтэй ярилцахыг өөртөө хэрхэн сануулж байх вэ гэж. За ингээд өнөөдрийн хичээл дууслаад бид нар дараагийн 7 хоногт үргэлжлүүлээд одоо дараачийн 4 аргад бид нар суралцнаа гэсэн үг.